Олон улсын валютын сан Дэлхийн банкны үйл ажиллагаанд үнэлт дүгнэлт өгөх зорилгоор жил бүр олон улсын валютын сан Дэлхийн банкны хамтарсан хөгжлийн хороо олон улсын валютын сангийн мөнгө санхүүгийн хорооноос гишүүн орноо төлөөлөн ажиллах захирагч нарын дунд хавар болон жилийн уулзалт хуралдааны зохион байгуулдаг уламжлалтай. Энэ удаагийн хаврын уулзалт 2019 оны 4-р сарын 12-наас 14-ний өдрүүдэд ОУВС-ын Вашингтон хотноо зохион байгуулагдсан. Хаврын уулзалтын үеэр Монгол улсын сангийн сайд хүрлээтрээр ахлуулсан төлөөлөгчид олон улсын валютын сан Дэлхийн банк группийн хаврын уулзалтанд оролцож ямар асуудлууд дээр байр сууриа илэрхийлсэн. Мөн Монгол улсын эдийн засгийн нөхцөл байдлын талаар олон улсын валютын сангийн гишүүн орнуудын төлөөлөгч нарт ямар мэдээлэл өгсөн талаар энэхүү нэвтрүүлгийг бэлтгэлээ. Олон улсын валютын сан дэлхийд даяар мөнгөний бодлогын хамтын ажиллагааг дэмжих, эдийн засаг санхүүгийн тогтвортой байдлыг хангах, олон улсын худалдааг хөнгөвчлөх, ажлын байр бий болгох, ядуурлыг бууруулах зорилго бүхий олон улсын байгууллага юм а. Өөрөөр хэлбэл олон улсууд санхүүгийн тулгымцсан асуудлаа хамтран шийдэх зорилготой нэгдэл гэж хэлж болно. Дэлхийн 2 дугаар дайны дараа олон улсын валютын сан байгуулах санаачлага 1944 оны 7 дугаар сард Америк нэгдсэн улсын Нью Хэмпшир мужид болсон нэгдсэн үндэсний байгууллагын хуралдааны үеэр тавигдсан байдаг. Энэхүү санаачлага гарах болсон шалтгаан 1930-ад оны их хямралыг дахин давтуулахгүй байх үүднээс эдийн засгийн хамтын ажиллагааны механизм байгуулах шаардлагатай хэмээн оролцогч 44 улс орон үзэнтэй холбоотой юм а. Ингэснээр олон улсын валютын сангийн анхны 29 гишүүн улсууд тус байгууллагыг үүсгэн байгуулах хэлцээрт гар үсэг зурж олон улсын валютын санг 1945 оны 12 дугаар сард албан ёсоор байгуулсан байна. Олон улсын валютын сан юу хийдэг вэ? Тэд дэлхийн бүс нутгийн болон улс орнуудын эдийн засгийн хөгжлийг тогтмол хянах, улс орнуудын хэрэгжүүлж байгаа бодлогуудын бусад эдийн засагт үзүүлэх нөлөөллийг хяндаг. Үүний тулд гишүүн орнуудын оновчтой эдийн засаг санхүүгийн бодлогыг хэрэгжүүлэхийг хөхүүлэн дэмжиж ажилладаг юм а. Өөрөөр хэлбэл эдийн засгийн хүнд байдалд ороод байгаа улс орнуудын эдийн засгийн бодлогыг чиглүүлж өгдөг гэсэн үг юм а. Монгол улс нь төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгаас зах зээлийн эдийн засагт шилжээд удаагүй байсан 1991 онд олон улсын валютын санд гишүүнээр хэлсэн орсон. Энэ үеэс өдийг хүртэл макро эдийн засгийн тогтвортой байдлыг сэргээх, зах зээлийн эдийн засгийн институцийн үндэс суурийг бий болгох, ядуурлыг бууруулах, эдийн засгийн өндөр тогтвортой өсөлтийн голдролд оруулахад чиглэсэн стендбай, ядуурлыг бууруулах өсөлтийг хангах, өргөтгсөн зээлийн хөтөлбөр зэрэг нийт 5 удаагийн хөтөлбөрийг хэрэгжүүлэн 195.7 сая зээлийн тусгай эрхтэй тэнцэх хэмжээний зээлийг авч ашигласан. 2012 онд манай экспортын гол түүхий эдийн ханш дэлхийн зах зээл дээр унсан. Мөн эдийн засгийн уналтаас сэргийлэх бодлогын арга хэмжээг яаралтай авч хэрэгжүүлж чадаагүй зэрэг шалтгааны үр дүнд 2016 он гэхэд манай улс 6 дахь удаага олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдах зайлшгүй шаардлага тулгарсныг тухайн үеийн сангийн сайд болон Монгол анхны ерөнхийлөгчийн мэдээлэлээс харж байна. Үрийн таац хэтэрсэн, ханшийн савлгаа огцон үүссэн, төсвийн алдагдал хит их болсон. Олон дансаар төсвийг хяналтгүй зарцуулдаг. Ийм нөхцөл байдал үүсчихсэн учраас Монголын төр эдийн засгийн аврахын тулд олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдахаар шийдвэрлэсэн. Олон улсын валютын сангийн захирлуудын зөвлөлийн 2017 оны 5 дугаар сарын 24-ний өдрийн хуралдаанаар Монгол улсыг өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрт хамруулах асуудлыг хэлэлцэж, уг хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр шийдвэрлэсэн юм а. Хөтөлбөрийн зорилт нь эдийн засгийг тогтворжуулж, итгэл найдварыг сэргээн, эдийн засгийг сэргээх орчин нөхцөлийг бүрдүүлэхэд чиглэсэн юм а. Хөтөлбөрийн гол тулгуур нь төсвийн алдагдлыг бууруулах явдал. Ингэснээр дотоодын санхүүгийн зах зээл дээрх дарамтыг бууруулж, гадаад секторын үзүүлэлтийг тогтворжуулан өрийн тогтвортой байдлыг сэргээж чадна гэж үзэж байсан. Татрын чинь одоо хүмүүсийн орлогын албан татрын чинь 4 шаталт болгоцсон байсан 10, 15, 20, 25 гээд. Тэгээд нилээд одоо иргэдийн зүгээс эсэргүүцэлтэй тулгарчихсан. Одоо тухайлбал одоо уул уурхай салбарт ажиллаж байгаа хүмүүсүүд өндөр цалинтай. Гэхдээ тэдний төлж байгаа татвар нь өндөр. Тэгээд хүнд нөхцөлд ажилладаг, олон гар гэрээ тэжээж авч явдаг гэдэг ийм асуудлаараа нилээд тийм эсэргүүцэлтэй байсан. За дээр нь дундаж наслалт 67.5 байж хахад тэтгэврийн насыг гарах насыг ингээд нэмээд байна гэдэг зүйлээр нилээд ийм асуудалтай байсан. Тэгээд тухайн үедээ 2018 оны 1 сард олон улсын валютын сантаа одоо бид нар хэлцээр хийсэн. Би сангийн сайдаар томилогдоод нэг удаагүй байхдаа хэлцээр хийгээд энэ татварыг одоо 4 болгож нэмснийг болиулаад буцаагаад хуучин нэг юмд нь оруулсан. За тэтгэврээд гарах насыг сонголттой болгож өөрчилсөн. Зэрэг ийм олон нэлээд хэдэн зүйлийг хөтөлбөрийнхээ хүрээнд өөрчлөлт оруулсан л да. Тэгээ энэ юу гэхээр бас ард иргэдийн хувьд бол итгэлийг бий болгох. Дээр нь хамгийн гол нь эдийн засгийн хямрал үргэлжлээд одоо 2-3 жил явчихсан. За дээр нь өр нэмэгдчихсэн байгаа үед бол тэр арга хэмжээнүүдийг зайлшгүй авах шаардлагатай л байсан.
Үрийн доктортой байдлыг хангахын тулд төсвийн алдагдлыг бууруулах нь нэн тэргүүний зорилт байлаа. Ингэхдээ урт хугацаатай хүү багтай гадаад зээлийн санхүүжилтийг түлхүү ашиглах, богино хугацаатай өндөр хүү бүхий дотоод үнэт цаас гарах хэмжээг бууруулах бодлого баримталсан. Хөтөлбөрийн үр дүнд 2016 онд 1.2% байсан эдийн засгийн өсөлт 2019 онд 8 орчим хувиар өсгөр байна. Түүнчлэн төсвийн нэгдмэл байдал сахилга батыг сайжруулснаар байнгын алдагдaltaй явж ирсэн төсвийн үзүүлэлт эрс сайжирч, төсвийн үндсэн тэнцэл 2018 онд анх удаа ашигтай гарч, 2019 онд дотоодын нийт бүтээгдэхүүний 1%-тай тэнцэх ашигтай гарахаар байна. Мөн засгийн газрын өрийн хэмжээ эрс буурсан байна. Үр дүн нь бол гарсан эдийн засгийн өсөлт өндөр болсон. Гарлаа хамгийн гол нь өрийн хэмжээ бол дотоодын нийт бүтээгдэхүүний 74.4-өөс дотоодын нийт бүтээгдэхүүн 58.6 гэдэг чинь 16 пунктээр бууж чадж байгаа байхгүй. Нөгөө 60% босгосоо доошо буугаад ирж байгаа. Эн чинь өөрөө эдийн засгт үзүүлэх, төсөвд үзүүлэх олон дарамтуудыг аваа ичиж байгаа. Тэгээ тэрүүн дээрээс хэмсэн мөнгөөрөө бид нар одоо цалин дэвтэрийг нэмэх ийм ажлыг 18 оны төсөглөөр хийсэн. 19 оны 1 сарын 1-ээс эхлээд цалин дэвтэрүүдийг бас нэмж чадсан ийм байж байгаа. За дээр нь одоо хөрөнгө оруулалтын хэмжээнүүдийг нэлээд хэмжээг нь бол нэмж өгсөн. Яагаад гэвэл олон жил хийгдээгүй хөрөнгө оруулалтууд, эрүүл мэнд одоо боловсролын салбарт хийгдэхтэй хөрөнгө оруулалтууд хийгдээгүй утсан нь өөрөө цаана асуудал үүсгээд эхэлсэн байсан учраас бид нар хөрөнгө оруулалтуудыг хийсэн. Сая ЮНЕСКОгийн сая сүүлийн тайлангаар одоо сургуулийн өмнөх одоо боловсролд одоо хөрөнгө оруулалтаараа Монгол улс тэргүүлж байна гэдэг ийм зүйл гарч байгаа чинь бас Монгол шиг юм залуу одоо хүн амтаа хүүхдийн төрөлт ихтэй газар бол зөв тарах хэмжээнүүдийг хэдийгээр энэ хүнд байсан ч гэсэн бид нар бол хийж чадсан гэж одоо үзэж байгаа. Төсвийн алдагдал бол 2016 онд 17 орчим хувьд хүрч ирсэн. Тэгээ энэс хойш бол энийг огцом шууд нойлох боломжгүй. Гэхдээ энэ доктортой байдлын тухай хуулиар энэ төв хэмжээг бол ингээд дунд хугацаанд төлөвлөлөд бууруулахаар явж байгаа. Гэхдээ яг бодит байдал дээр бид нар бол хангалттай сайн биелүүлж явж байгаа. Жишээлбэл бид нар нодны хасах 2.2 их 80 гаруй төгрөгийн алдагдaltaй төсөв батлагдсан боловч яг гүйцэтгэлээр бол анх удаа төсөв алдагдaltaгүй гарлаа шүү дээ. Энэ жил бол бас бид нар илүү төсвийн доктортой байдлын хуулийн тоон үзүүлэлтүүдийг бол дагуулж биелүүлнэ гэсэн ийм зорилттой ажиллаж байгаа, давж биелнэ гэсэн ийм тооцоод байна. Хөтөлбөр хэрэгжиж эхлэхэд маш их болгоомжиж байсан зүйл нь төсвийн өр. Монгол улсын төсвийн өр дотоодын нийт бүтээгдэхүүний 85%-тай тэнцэж, бараг 100% руу өсөж, дотоодын валютын нөөцийн хувьд дампуурлаа зарлахад ойрхон байсан. Энэ бол хөтөлбөрийг эхлүүлэх гол шалтгаан болсон юм. Хөтөлбөр эхлээд удаагүй байхад үр ашгаа өгч байгаа тухай мэдээг аваад бид их баярлаж байсан. Эдийн засгийн дефолт зарлахаас зайлсхийгээ зогсохгүй төсвийн алдагдлыг дотоодын нийт бүтээгдэхүүний 18% хүргэж маш сайн бууруулж чадсан. Энэ бол олон улсын валютын сангийн хөтөлбөрийн түүхэнд байгаагүй том амжилт болсон юм. Энэ зэрэгцээ эдийн засаг сэргэж эхэлсэн. Энэ бол улсын орлогыг нэмэгдүүлэхэд дэмжлэг болсон. Өөр нэг чухал зүйл нь сангийн сайдын хүчин чармайлт. Тэр төсвийн үрлэгэн байдалд хяналт тавьж төсвийн сахилга батыг баримталсан. Түүний энэ бодлого санхүүгийн тогтолцоог докторжуулахад чухал нөлөө үзүүлсэн. Тухайлбал төрийн албан хаагчдын цалингийн дундаж нэмэгдсэн. Энэ бол төрийн хөрөнгө оруулалтын түвшин нэмэгдэхэд чухал. Өөр нэг чухал зүйл нь нийгмийн салбар дахь төсвийн зарцуулалт. Энэ бол хөтөлбөрийн туршид өөрчлөгдөөгүй ямар нэгэн байдлаар төсвийн зардлыг бууруулаагүй. Энэ 2 жилийн хугацаанд гарсан бүх ололт амжилт асар их байлаа. Дахиад хэлэхэд энэ хөтөлбөрийн хамгийн том амжилтуудын нэг нь Монгол улсын эрх баригч хүчин, ялангуяа сангийн сайдын хүчин чармайлт байсныг онцлоё. Монгол улсын засгийн газар болон Монгол банк олон улсын валютын сантай хамтран хэрэгжүүлж байгаа энэхүү хөтөлбөр нь 3 жилийн хугацаатай. Хөтөлбөрийн хүрээнд олон улсын валютын сангаас ойролцоогоор 440 сая ам долларын санхүүжилтийг олгоно. Хөтөлбөрийн санхүүжилтийн багцад бусад олон улсын байгууллага болон хамт-төлөгч орнуудаас нийтдээ 5.5 тэрбум ам долларын хөнгөлөлттэй зээлийн санхүүжилтийг төсвийн алдагдал, төлбөрийн тэнцэл, төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэх зорилтоор олгохоор төлөвлөсөн. Хөтөлбөрийн хүрээнд цаашид доктортой хүртээмжтэй өсөлтийг бий болгох үнд суурь тавигдана гэж үзэж байна. Өнгөрсөн хугацаанд өндөр өсөлт, уналтын мөчлөгийг зогсоох зорилгоор бодлогын шинжиллийн хөтөлбөрийн хүрээнд дараах арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх зорилтыг тусгасан. Үүнд төсвийн бодлогыг сахилга баттай болгох, төв банкны хараат бус бие даасан байдал, засаглалыг бэхжүүлж,
үйл ажиллагааг үндсэн чиг үүрэгт төвлөрүүлэх, санхүүгийн салбарыг бэхжүүлэх, эдийн засгийг солонгоруулах, хүртээмжтэй өсөлтийг дэмжих, нийгмийн эмзэг бүлгийг хамгаалах зорилтууд тусгагдсан. Манай хөтөлбөр бол валютын сангийн түүхэнд хамгийн сайн хөтөлбөрүүдийн нэг нь болж байгаа. За яг одоогоор бол манай төсөв биш, банкны салбар дээр бас тодорхой асуудлууд шийдэгдэх шаардлагатай байгаа. Бусдаар бол төсвийн хувьд, эдийн засгийн өсөлтийн хувьд манай хөтөлбөр бол валютын сангийн хөтөлбөрийн хувьд бол үзүүлэлтийн хувьд сайн хөтөлбөрүүд, хамгийн сайн хөтөлбөрүүдийн нэг нь болж байгаа. Энэ ч утгаараа одоо эдийн засгийн өсөлт сайн байна, төсвийн орлого сайн байна, төсвийн сахилга бат сайжирсан. Бид нар төсөв анхудаа сүүлийн 10 жилд төсөв алдагдaltaгүй гарлаа. Монгол улсын төсөв бол эхний одоо улирал 3 сарын байдлаар бол ашигтай явж байгаа шүү дээ. Ашигтай яг одоо арай л эцлэг байсан. Гэхдээ ойролцоогоор нь 200 гаруй тэрбум төгрөгийн ашигтай гарах юм байна гэж үзэж байгаа. Төсвийн орлого нэмэгдсэн байгаа. Экспортын орлого өмнөх одоо жилийнх МҮОНТ-ийн харьцуулбал бас илүү байгаа. Ингээд үзэх юм бол одоо бас юу гэж хэлж болох вэ гэхээр Монгол улсын төсөв бол мөнгөтэй байгаа юм. Тийм ээ. Тэгэхээр өөр нэмэгдүүлэх ямар шаардлага бид нар тэргүй харж байгаа уян хатан хандж явах ёстой гэдэг ийм зарчим дээр бол зарчмыг хатуу байж ажиллаж байгаа. Хөтөлбөрийн хэрэгжилтийн үнэлгээг олон улсын валютын сангаас удирдал тутам хийх ёстой байдаг. Бэлтгэсэн санхүүжилтийн хөтөлбөр хэрэгжснээс хойш өдийг хүртэл нийт 6 удаагийн үнэлгээг амжилттай хамтран хэлэлцүүлээд байна. Үүнээс 5 удаагийн үнэлгээг олон улсын валютын сангийн захирлуудын зөвлөлийн хуралдаанаар амжилттай хэлэлцүүлэн нийт 221.38 сая $ыг хүлээж аваад байна. Хөтөлбөрийн 6 дугаар шатны үнэлгээг 2018 оны 11-р сарын 7-ноос 17-ны өдрүүдэд олон улсын валютын сангийн ажлын хэсэгтээ хамтран хийсэн. Хөтөлбөрийн хүрээнд макро эдийн засгийн үзүүлэлт эерэг хിവэр байгаа бөгөөд бүх тоон үзүүлэлтүүд биелсэн байна. Олон улсын валютын сангаас өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн хугацаанд Монгол улсын засгийн газрыг эдийн засгийн хямралыг даван туулах томоохон ахиц дэвшлүүд их гаргаж чадлаа хэмээн дүгнэж байна. Хөтөлбөрийн 6 дугаар шатны үнэлгээг олон улсын валютын сангийн захирлуудын зөвлөлийн хуралдаанд хэлэлцүүлэхэд Монгол улсын банкны салбарын шинжилттэй холбоотой урьдчилсан арга хэмжээний хэрэгжилт хүлээгдэж байна. Шинжилэл хийж хажуудсан байгаа зарим зүйлийг засахын тулд огцом арга хэмжээ авах шаардлагатай. Үүний нэг илэрлэл нь капитал банкыг татан буулгасан явдал юм а. Манай талаас шалтгаалж байгаа зүйл бол байгаа юм. Тэр нь юу вэ гэхээр энэ банкны асуудал. Банкуудыг одоо шалгаад өөрийн хөрөнгөө нэмэгдүүлэх юм үүрэг даалгавар өгсөн. Тэгээд өөрийн хөрөнгөө нэмэгдүүлсэн одоо тэр байдлыг нь одоо дахиж одоо хянаж нэгтгэх ёстой гэдэг ийм байр суурьтай байгаад энүүн дээрээ жоохон одоо банкны салбарын маань хугацаа алдаад байна л да. Хэрэв банкуд хэд жижиг бөгөөд төлбөрийн чадваргүй бол ийм банкуудыг хаах шийдвэрийг аливаа зохицуулагч байгууллагууд гаргах юм чухал. Хэрэв том банкуд хөрөнгөний дутагдaltaй байвал төсвөөс дэмжих болон бусад арга хэмжээг авах шаардлагатай. Монгол банкны бусад банкудад тавьдаг шаардлага дүрм журмыг хэр хангаж байгаагаас ч хамаарна. Олон улсын валютын сангийн хувьд аливаа улсын санхүүгийн салбар эдийн засгийн өсөлтөө бүх цаг үед дэмжиж чадж байх нь чухал. Монголд эдийн засгийн өсөлт сайн байна. Сүүлийн жилүүдэд зээл авалтч бүх төвшөнд эрчимтэй нэмэгдсэн. Гэхдээ гол нь огцом өсөлт биш, тогтвортой өсөлт чухал гэдгийг ахаад хэлье. Монголын эдийн засагт хамгийн чухал нь ажлын байр болон хөрөнгө оруулалт зогсолтгүй тогтвортой өсөлтийг бий болгох ёстой. Үүнд банкны систем чухал үүрэгтэй. Монголын одоо хийсэн сая одоо үнэлгээ дүгнэлт нь бол гарцсан шүү дээ. Энэ бол
эдийн засгаар гарч байгаа одоо нааштай олдоо зүйлүүдийг хилээд банкны салбар дээр бол тодорхой арга хэмжээнүүдийг авах ёстой гэдэг. Тэгээ хэрвээ энэ арга хэмжээнүүд нь авагдчих юм бол одоо Монголын эдийн засаг цаашаа хөгжих бүрэн үндэслэл одоо боломж нь бол байна. Монголчуудын хувьд эдийн засгийн бодлого дээр бол эргэлзэх зүйл байхгүй гэдэг маш том сигналыг зах зээлд өгөх юм. Ингэж чадвал бид нар бас энэ зээлжих зэрэглэлээ нэмэгдүүлдэг, Монгол улсад ирж байгаа одоо хөрөнгө оруулалт нэмэгдэх ийм боломж бол бүрдэж өгдөг юм байна. Тийм учраас яах аргагүй энэ дүгнэлт бол их чухал. Энэ удаагийн хаврын уулзалтаар дэлхийн эдийн засгийн төлөв байдал, тодорхойгүй нөхцөл байдалд орсныг олон улсын валютын сангийн тэргүүн Кристин Лагард гишүүн орнуудын сангийн сайд Төв банкны удирдлагуудад хаврын уулзалтын үеэр анхааруулсан. Олон улсын түвшинд татврын аргаар худалдаагаа хамгаалах бодлого, нэмэлт татвар тогтоох, худалдааны шударга бус байдал, Британи улс Европын холбооны нэгнээс гарахаа хойшлуулсан зэрэг үйл явц дэлхийн эдийн засгийн цаашдын байдлыг бүрхэг болгох үндсэн шалтгаан болж байна. Иймд дэлхийн нийт шударга бус худалдаа хийдэг байдлаас татгалзах, худалдааны гажуудал татвар болон бусад хориг саадыг арилгах шаардлага тулгарч байна. Мөн хаврын уулзалтын үеэр авилгыг бууруулах чиглэлээр чухалчлан ярьж байлаа. Улс орон бүр авилгыг бууруулахад онцгой анхаарахгүй бол жил бүр хэдэн зуун тэрбум доллараар үнэлэгдэх хохирол авилгаас болж үүсч байна гэдгийг хуралд оролцогчид онцолсон юм а. Олон улсын валютын сан 198 улс орныг гишүүнээр элсүүлсэн олон улсын шийдвэр гаргах том институт юм. Улс орон бүрийн засгийн газар, төрийн бус байгууллагууд, иргэдийн хамтын хүчин чармаалтаар бид авилгыг бууруулж чадна гэж үзэж байна. Тун удахгүй шинэ бодлогыг зарлахаар бэлтгэж байна. Уулзалтын нэг анхаарал татсан сэдв нь жижиг дунд үйлдвэрлэлийн санхүүжилтийн тухай сэдв байлаа. Энэхүү санхүүжилтийг хуваарлахад технологийн дэвшлиг ашиглах асуудал чухал байгааг онцолж байна. Финтек буюу одоо технологи ашиглаж байгаа тохиолдолд зардал бол үйл ажиллагааны зардал 1% дотор байна. Тэгэхээр хүү бол буурж байна. Хоёрдугаарт шалгаруулалтын асуудлын хувьд бол хүн оролцдог. Тэр нөгөө машин леarning буюу одоо компьютер тэрийг нь тооцож байгаа, эрсдлийн үнэлгээг нь хийж байгаа, зээлийн одоо оноог нь өгж байгаа. Гэх мэтлэн энэ одоо хүн оролцохгүй систем бий болсноор маш шударга байдлаар хуваарлалт явдаг. За маш шударга байдлаар одоо төслүүд бол сонгогддог. За үр дүн нь бол өндөр байна гэдэг нь бол энэ олон улсын судалгаар гарчлаа л да. Хаврын уулзалтаар ярьсан сэдвүүд хилцүүлгээс гарсан зөвлөмжүүдээс олон улсын бизнесийн байгууллага, хөрөнгө оруулалтын сангууд шийдвэр гаргах гол үндслэлээ болгодог. Хаврын уулзалтын дараагаар олон улсын валютын сан Дэлхийн банкны жилийн уулзалтыг намар 10 дугаар сард хийдэг. Энэ жилийн уулзалт нь манай улсын хувьд хөтөлбөр дуусахаас өмнөхөн болж байгаа гэдэг утгаараа үр дүнгээ хэлэлцсэн бодлогын гол шийдэл дүгнэлтүүдээ гаргасан чухал уулзалт болно гэдгээрээ ач холбогдол өндөртэй юм а.